Хөтөө за яг үндэсний зөвлөлт өх хоронд намын даргын асуудлыг оруулж ирэхээс өмнө өнөөдөр улс орны дараа бас энэ хуультай энэ хууль зөрчсөн үйлдэлийг төрийн байгуулалтын байнгын хорог ярилцлага хуралдуулж за өмнө дараагаар бол улс орны нэгдсэн чуулганаар за шилсэн засгийн газрын тэргүүн одоо ерхээсээ дасан алтан хуйгийг эргүүлэн одоо ерхээсээ дэм өрөг гүйцэтгэгчийн албан тушаалд томилох ёстой гэдэг ийм байр суурийг бол ардсан намын гишүүд илэрхийлсэн байна. За нам дотор бол ерөөхдөө бас тодорхой хэмжээнд ерхээсээд нэр дэвших хүмүүсийн нэр одоо таамаг хэлбэрээр яригдчих байгаа. За улс орны зарим гишүүдийн хувьд бол одоо хамгийн хүчтэй яригдэт байгаа сайхан билэг болоод амар чаргал гишүүдийг ерхээсээд үүрэгт ажлыг хашаад явчих тийм эрхтэн чадамжтай хүмүүс биш ээ гэдэг ийм зүйлийг бол ярьж байгаа. За харин нам дотор нь бас өөр одоо ерхээсээд үүрэгт ажлыг өршөөлөд явчих хүмүүс байж болох юма гэдэг ийм байр суурийг бас илэрхийлэх гишүүд ерхээ одоо бас байгаа юм. За мэдээж ямар ч одоо ардсан нам дотор за дараагийн ерхээсээдийг сонгох энэ асуудал бол яригдчихсэн. Гэхдээ Монгол Ардын нам болоод за Монгол Ардын хорсолтой Монгол улсын арс нам шудрагаас эвсэл гэсэн энэ хоёр нам эвслийн бүлэгтэй бол эцсийн байдлаар тохиролцох хэвээр за мөн одоо иргэн зэрэг ногоон намын төлөөлөл одоо бас дараагийн шинэ засгийн газрыг байгуулахад орж болох бас хэд хэдэн хувилбараар төрөхэд харагдаж байгаа. За нам дотор одоо энэ дараагийн засгийн газар байгуулах асуудал маань бас ямар төвшөнд явж байгаа талаар яриаг үзэж дүрх. Яг энэ эхлээд энэ их хурл судалтай намаа зөвшөөрчих баг. Тэгээд энэ дараагийн засгийн газраа айл нам нь орж ямар одоо хэмжээтэй яаж байгуулахыг гэдэг хэл эхлээд тодорхойлох хэрэгтэй байна. Парламент судалтай бүх улсын нам улс нэлтэл баг. Ахлын нартай хамтрах нь гэдэг харилгаа одоо ер нь та бас хөвшин хөдөлгөдөж. Энийг одоо үүсгэж болохгүй. Одоо ямар ч хэсэг манай үүсгийн харсан шийдвэрийн дагуу урилга, уриалга санал бол манай нам тавих баг. Олон нэр явагдчихж байгаа шүү. Тэгээд бүлэг дээр бас улс төрийн нэмтэйгээр ярих ба. Ер нь бол одоо бас энэ үндэсний хэмжээний намууд бол улс орныхаа ачааг үржилж чадахгүй болж байгаа гэж надад ойлгогдож байна. Тийм учраас уг нь бол ийм цаг үед бол нэлийн дадлага туршлагатай. Энэ улс орныхаа ажлын одоо хүндрэл бэрхшээлийг аваад явчихаар хэмжээний боловсрчсон ийм л хүмүүсүүд бол одоо энэ хямралын ард гаргаж чадах ба. Тэрнээс биш бүлэг фракцараа хуваагаад өөр өөрсдийнхөө уурыг дарснаар бол энэ асуудлыг бол одоо шийдэж чадахгүй. Сайхан бүлэг амт асуух шиг илүү хүчтэй ярьж байгаа юм. Энэ өдрөхөд юу болох вэ? Би бол энэ хэрэг бол чадахгүй л гэж бодлоо. Нэг нь өмнө бас чадаагүй шүү дээ. Нөгөөх нь бол тийм хэмжээнд бэлтгэсэн юм шүү дээ. Тийм, ер нь 2012 оны сонгуулийн дүнгээр бид нар хавдарсан засгийн газар байгуулахдаа гэрээ байгуулад 4 жилийн хугацаанд ардчилсан нам, шийдвэрлэх зөвлөлийн бүлэг, иргэний зориг нам, нийгмийн эдийн засаг, улс төрийн тодорхой одоо зорилт төвшүүлээ, түүнийг хэрэгжүүлэх гэдэг ажиллаж байтал замын хагас тул ийм иргэний сайд одоо хөсгөрсөн байдал үүслээ. Шинэ иргэний сайд томилогдоно, шинэ засгийн газар эмгэглэгдэн байгуулагдаж таарна. За одоохондоо бол бид нар яг тэгин ингэн гэж хатуу үг хэлж чадахгүй. Бидний хүлээлт бол мэдээж яриг эхэлсэн ажилла дуусах болов гэж ингэж л харж байна. Тэгэхээр шинэ иргэний сайд хэн болох юм? За ямар засгийн газар байгуулах юм? Юуг одоо зорилгоо болгож ажиллах юм? Энэс бол дараа дараачийн асуудлууд хамаар. Тэгэхээр өнөөдөр бол яг улс орлох шудрагаас эвслийн бүлэг бол дараагийн одоо шинэ байгуулагдах засгийн газарт хамтрах одоо боломжтой гэдгээ өөрөө сая Бацрын яриан дээр бол тодорхой илэрхийлэгдэж байна. Өөрөөр хэлэх юм бол 2012 онд байгуулагдсан тодорхой гэрээ байгуулсан. За олон ажлуудаа хамтарч хийхээр төлөвлөсөн байгаа. За ийм учраас эдгээр ажлуудаа дуусгах одоо шаардлага бидний зүгээсээр байгаа гэдэг ийм зүйлийг бол хэлж байгаа. Дараагийн шинэ ерхий сайдыг томлох хуулийн хугацаа бол үндсэндээ 30 хоног. За энд бол бас нэг 5 хоног гэдэг ойлголтын зөрүүтэй асуудал яваад байгаа юм байна лээ. За 5 хоногийн дотор одоо ерхийлэгчэд ерхий сайдын нэрийг өргөн барих хэрэгтэй гэдэг ийм мэдээлэл байгаа даа. За энэ мэйл бол ерөөхдөө үндсэндээ таашаа мэдээлэл 5 хоног ерхийлэгчийн одоо дараагийн ерхий сайдын нэрийг өргөн барьснаас 5 хоногийн дотор ерхийлэгч одоо тэр ерхий сайдад нэр дэвшиж байгаа хүнийг одоо хүлийн зөвшөөрөх үгүй гэдэг хариугаа бол ерөөхдөө алхахын бүлэгтээ ирүүлэх ёстой. За 5 хоногийн дотор ерхийлэгч, за ерхийлэгчд одоо ерхий сайдад нэр дэвшсэн хүнийг одоо зөвшөөрж гинэ, зөвшөөрөхгүй байна гэдэг ямар нэгэн хариу хэлэхгүй бол энэ хүнийг ерхий сайдад нэр дэвшүүлж байгаа зөвшөөрж гинэ гэж үзээд за улсын хурлаар бас тавс хилцэх ийм иргэцэн одоо орчин бол өнөөдөрс мөрдөгдөж байгаа гэдгийг энд хэлэх зүйтэй байна.